Улсын хурлаас боловсрол эрүүл мэндийн салбарын төсвийг танихгүй байх чиглэлийг өгсөн. Гэтэл нийслэлийн эрх хоны эмийн төсвийг 28%-аар буруулсан байна. Энэ нь угаасаа хүрэлцээ муутай эмийн хангамж тасалдах эрсдлийг үүсгэж байгаа юм байна. Нийслэлийн эмчлэгүүдэд жил бүр шаардлагатай эмийн 70%-ыг хангах хэмжээний төсвийг баталдаг байна. Гэтэл эрх хонд үүн дээр нэмээд дахиад 28%-ыг нь танаж, үндсэндээ эмчлэгүүд хэрэгцээтэй эмийн төсвийнхөө ердөө 42%-ыг л авахулж байна. Огнод энэ салбарын төсвийг хасахгүй гэдгээ зарлаж ирсэн боловч хашир дээр адилыг нь хасчихсан эрх хонд эмчлэгүүд хүндхэн байдалд ажиллах нөхцөлийг үүсгэж байна. Дараа жил одоо доллар төгрөгийн хаш 10% нэмэгдээд эмийн үн 10% нэмэгдлээхэд 50% одоо нэмэгдсэн шүү дээ. Өөрөөр хэлбэл 12 сар ажиллах эмчлэгүүд 6 сар ажиллах л эмтэл байл гэсэн. Санал байдгаа энийг бол ерөнхий сайдын өмнөх ерөнхий сайдын өрөөнд энэ талаар ярилцсан. Сайд нь байсан, төрийн нэм, газрын дарга нар нь байсан, асуудал хариуцсан бүх улсууд нь байсан. Хинээч А усыг дуурааггүй. Бүгдээрээ л дүлийн мэдхгүй л болсон шүү дээ. Хинч дуурааггүй юм. Үнэхээр харамсалтай. Салбарынхаа өмнө хариуцлага өгсөн төрийн албан хаагч нар төрийн тэргүүнийхээ өрөөнд очиод өөрийнхөө салбарын асуудлын тулгунтсан асуудлыг ярихгүй байна гэдэг ч одоо юу гэсэн үг вэ? Тийм ээ. Тэг юм байж болохгүй шүү дээ. Нийслэлийн эмчлэгүүдийн эмчилгээний хэрэгцээг хангахад 12 тэрбум төгрөх шаардлагадах саналыг хэрэгжүүлэгч байгууллага гаргасан байна. Гэтэл үүний 6 тэрбумыг нь баталсан гэж байгаа юм. Тэгвэл эмийн зарцуулалтаар төсөө авах саналыг тавьж үзсэн ч дахиад л үгүй гэсэн хариултыг сонсчээ. Дээрх сарын өмнө баталсан төсвөөр эмчлэгүүдийн эрдөө хагасчил ажиллах төсвийг л хангах юм байна. Инхээр эмчлэгүүд эмэрдэлтэж эрх хүнд үйл ажиллагаа доголдох нөхцөл үүсгийг мэрэгчлийн хүмүүс хэлж байгаа юм. Тиймээс эмийн төсвийн хуваарьтыг эргэн харах хэрэгтэй байна. ТВ-с мэдээ очин хурлаа мөнгөхөд мэдээллээ.